Бидний амьдралын хамгийн чухал хэсэг бол хоол. Сэтгэл гарган урсан хоол урлагийн бүтээлийн дайнд үнэлэгдэх нь бий. Өндөр мэрэгжлийн Франц хятад тогоочийн гараар хийгдсэн хамгийн амттай Европ Аз хоолыг хайртай хүнтэйгээ гэр бүлээр хамт олноороо тоглог өрчөнд амтрахын зөвлөх боломжийг танд сануулгаж байна. Өрний амт, дорнын зоогтой төс хорших сонгодог өрчин. Жотри Стран, таны шаардлагад төс нийцнэ. Амада цочт буудлын 5 давхурт.